Монгол улсад импортлогдож байгаа нийт автомашин 90% Япон автомашин эзэлдэг. Тэдгээр автомашиныг ашиглагдсан жилээс нь шалтгаалж галийн тарифыг нь тэглэхээр болсон. Энэ шийдвэр энэ сарын 7-ноос хэрэгжиж байгаа. Шийдвэр гарсантай холбогдуулж гал татварын ерөнхий газраас зарим зохицуулалтуудыг хийж эхэлжээ. Япон улсаас Монгол улсад импортлогдох зарим барааны галийн татварыг тэглэх хэлэлцээр хоёр орны хамтын ажиллагааны хүрээнд хийгдэж байгаа лээ. Татваргүй болох бараа бүтээгдэхүүнд автомашин хамаарагдсан нь олон нийтэд машин үн буурах болов гэсэн хүлээлтийг үүсгэж байна. Энэ талаар бид мэрэгжлийн хүнээс тодрууллаа. За энэ дээр нэмж анхаарах ёстой зүйл бол энэ бол зөвхөн гайлийн тарифын хувьд яригдж байгаа. Тэрнээс бусад нэмэгдсэн өртгийн албан татвар, онцгой албан татвар хувьд бол ямар нэгэн өөрчлөлт байхгүй. За өөр нэг зүйл бол манайд маш ихээр одоо импортоор орулж байгаа тухайлбал Prius машин байна. Манайхан hybrid машин гэдэгээрээ. Ийм машинуудын хувьд бол Японоос гарал үүслийн гэрчлэгийг авчирсан тохиолдолд шууд тэг болж байгаа. Энэ нь бол ямар нэгэн он насжилт хамаарахгүйгээр тариф нь тэг болно. Хэлцээрийн дагуу бол Монголын талаас 97 бүлгийн 5700 орчим төрлийн бараа гайлийн татвар нь буурах бол за эсэргээрээ Японы талаас 97 бүлгийн 9300 орчим барааны импортын гайлийн тариф буурахыг онцолж байна. Гол ач холбогд нь бол манай экспортын бараа Японд мөн адилхан энэ тарифын хөнгөлөлт эдэлж байгаа. Тухайлбал одоо ноос ноолуурын бүтээгдэхүүн, хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүнүүд байна. За эдгээр бүтээгдэхүүнүүд Японууд бол бас тарифын хувьд нэлээд өндөр тарифтэй. Импортын гайлийн тариф. За энэ тарифууд зарим нь тэглэгдэн, зарим нь мөн ижлэр бас тодорхой хугацааны дараа тэг болохоор энэ хавсралтууд заасан байна. Автомашины тухайд 0-3 жил ашигласан автомашины импортын татвар 6 дугаар сарын 7-ноос тэглэгдсэн юм а. Харин 4-6 жил ашигласан автомашин жил тутам буурах, мөн 10-аас дээш ашиглагдсан машины татвар чөлөөлөгдөхгүй байхаар болсон байна.